Эрхэм үзэгчдээ, Монгол үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За энэ удаагийн нэвтрүүлгийг олон нийтийн телевизийн 600-ийн студиас үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. Хэлэлцүүлгээр хүндэх сэдвийг танилцуулъя. За нийгмийн халамжийн бодлогыг ямар зарчмаар хэрэгжүүлэх шаардлагатай гэдэг асуудлаар зарим төлөөллийн байр суурийг үзэгч та бүхэнд хүргэх болно. За энэ удаагийн нэвтрүүлэгт оролцогчдыг танилцуулъя. Улсын хурлын гишүүн Чин Зориг, за хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга Өнөр Баяр, улсын хурлын гишүүн Даваа Сүрэн, за Дэлхийн банкны нийгмийн хамгааллын асуудлаар хариуцсан ахлах мэрэгжэлтэн Тунгалаг, за Монгол улсын их сургуулийн багш судлаач Түмэн Наснаар оролцож байна. За одоо оролцогчдын байр суурийг үргэе. За эхлээд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төлөөллөс тодруулъя. Ер нь одоогоор халамжийн үйлчилгээний хичнээн төрөл хэлбэр байна. За улсын төсвийн зардлын хэдэн хувийг одоо халамж эзэлж байна? Тодорхой тоо судалгаа мэдээлэл байна. За үзвчтэй ороод үзье. За өнөөдөр бол ер нь нийгмийн халамжийн асуудлыг бол одоо бас олон нийтийн зүгээс нэлээд ярьж хэлцэж явах шиг байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яам ч гэсэн ер нь ялангуяа нийгмийн халамжийн асуудлыг бол бас ярилцъя гэсэн ийм зорилгоор ажиллаж байгаа. За бид нар бол халамжийн хуулийн шинжилсэн найруулга хийгээд улсын хурлд өргөн барьж хэлцүүлэхэд бол бэлэн болж байгаа. За удахгүй олон нийтээр хэлцүүлээд ингэж явна. За өнөөдөр бол ер нь халамжийн үйлчлэгээнд бол одоо халамжийн 70 гаруй нэр төрлийн үйлчлэгнүүд байна. За энд бол одоо өөрөхөд бол 2021 оны төсвийг харахад бол 1.3 их 80 төгрөг бол бид нар бол төсөөлсөн байгаа. А цаашдаа бол бид нар юу гэж хэлж яах вэ? Ер нь энэ аль нь халамж юм бэ? Аль нь халамж биш юм гэдгийг ялгаж салгахгүйгээр хүмүүс бол өөрөхөд бол одоо тийм халамж их автхаарлаа гэдэг ийм шүүмжлэл бол одоо бас их байгаа. За энийг бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бол одоо маш сайн тусгасан хуулийн төслийг бол одоо бас бэлэн болгосон байгаа. Халамжийн зардал сүүлийн жилүүдэд ямар байдлаар илүү өөрчлөгдөж байгаа нь үзүүлэлт байна. За халамжийн зардал бол яг нь сүүлийн жилүүдэд бол тодорхой хэмжээгээр бол бас өсөж байгаа нь үнэн. За энэ бол өөрөөр хэлбэл нэгдүгээрт хүний тооны өсөлттэй холбоотой асуудал юм. За хоёрдугаарт өөрөөр хэлбэл одоо тийм ээ халамжийн мөнгөний хэмжээнүүд одоо бас нэмэгдэх ийм нөхцөл байдлууд байна. За тухайлбал өөрөөр хэлбэл одоо хүүхдийн мөнгө. Хүүхдийн мөнгө бол өөрөөр хэлбэл өмнө бол одоо тийм ээ нийт хүүхдийн 60% өгдөг байсан, за 80% өгдөг байсан, за нэг хэсэг бүх хүүхдэд нь өгдөг байсан. За өнөөдөр бол өөрөөр хэлбэл бүх хүүхдэд нь нөгөөд нэг хүүхэд олгож байгаа мөнгөний хэмжээг бол одоо тийм ээ 20,000-аас 100,000 төгрөг болж нэмэгдүүлсэн. За энэ тоонуудыг дагсан одоо өөрөөр хэлбэл өсөлтүүд бол одоо бас байгаа нь үнэ. Тухайлбал төсвөөс жилд хэдэн төгрөгний зардал гарч ийн гэсэн үг вэ? Хэдэн хувийн ямар төрлийн зардал эзэлж байна? За энд бол өөрөөр хэлбэл би сая хэллээ 1.3 их 80 төгрөг байгаа. За энэ өөрөөр хэлбэл 2021 оны төсвийг би хэлээ л дээ, эх оны төсөв дээр гэхэд энэ 864 тэрбум төгрөг нь дангаараа хүүхдийн мөнгөнд бол өөрөөр хэлбэл тавигдсан байгаа. Гол зарлуудыг бол өөрөөр хэлбэл эзэлдэг хэд хэдэн юу үзүүлэлтүүд байгаа л да. Өөрөөр хэлбэл халамжийн тэтгэвэр, тэтгэмж, за насны шиг цалинтай ээж, хүүхдийн мөнгө эднэр бол өөрөөр хэлбэл одоо халамжийн мөнгөний дийлэнх зардлыг бол эзэлж байгаа. Ер нь одоогийн байдлаар бол халамжийн төрөл хэлбэрийн хувьд авч үзвэл дандаа мөнгөнд тэтгэмж байна уу? Аль эсвэл одоо бусад талын туслан дэмжлэг байдгүй? За халамжийн тухай хуулиараа бол өөрөөр хэлбэл ер нь бол халамжийг дотор нь бол хоёр төрлийн үйлчлэгнүүд байгаа. Нэг нь бол өөрөөр хэлбэл мөнгөн хэлбэрээр, за мөнгөн бус хэлбэрээр одоо бас үйлчлэгнүүд байгаа. За өөрөөр хэлбэл одоо өөрөөр ахмадуудыг одоо тийм өдөр үнжүүлэх, амрах, асаргаа суулгаанд явуулах, мөн өөрөөр хэлбэл одоо нийтийн тээврийн одоо төлбөрийг төрөөс даах гэдэг ч юм уу мөнгөн бус төрлийн үйлчлэгнүүд яваад байгаа. За бид нар бол өөрөөр хэлбэл ер нь цаашдаа бол аль болохоор халамжийг нөхцөлтэй, болцолтой болгох, хугацаатай болгох. За мөнгөн халамжийн төрлүүдийг аль болохоор багасгах. Одоо энэ манай шинэ хуулийн төслийн концепцууд бол одоо энэ чиглэл рүү одоо бичигдсэн байгаа. За бусад төлөвлөлийн байр суурийг өргөжлүүл сонсъё. Ер нь одоо өнөөдөр халамжийн бодлого хит хавтгаарлаа гэдэг ч юм уу. За ер нь зорилтод бүлэг чиглүүлэх ёстой гэдгээс хэсүүлээ тодорхой асуудлууд хөндөгдөж байна. Зайлшгүй одоо бодлогын хувьд эргэж авч үзэх шаардлага байна уу? За Чин Зориг гүшинээс. Тий, ер нь бол төр засгийн үндсэн үүргийн иргэдийн нийгмийн хамгааллын асуудлыг шийдвэрлэх бол энэ бол төр засгийн одоо тэргүүн зэргийн зорилт байх ёстой. Хоёр дахь асуудал нь бие даан одоо амжилт чадваргүй өөрөө одоо ажил хөдөлмөр одоо эрхлэх одоо боломжгүй энэ одоо иргэдэг бол төө зайлшгүй өөрийн одоо асарга халамжинд авч одоо төр эвэлдэн одоо байлгах хэрэгтэй. Энэ бол одоо төрийн үндсэн одоо үүрэг болов байх хэрэгтэй. Яг сая бол төрийн нэрийн бичгийн дарга хэллээ. Ер нь нийт нийгмийн даатгалын сангаас хүүхдийн мөнгийг авч байгаа иргэдэг оролцуул нэг 2.3 сая иргэн халамжаас ямар нэгэн тосломж тэтгэмж авч байгаа гэсэн тоо байл байна.
Хүүхдийн мөнгөийг хасаад үзэх юм бол 840 орчим мянган иргэд бол халамжийн сангаас тэтгэвэр тэтгэмж ямар нэгэн хөнгөлөлт дэмжлэг тусалцаа авч байна гэсэн тоо байна. За манад бол халамж хавтгаарлаг сүйлийн үед бол яриад байгаа зүгээр энэ дээр би бас энэ салбарын сай дээр ажиллаж байсан хүн өөр халамж бол хавтгаарсан гэж хэлэх би бол одоо бас тэгж арах юм бол хэлж чаддгүй. Хоёр зүйлүүд нэгдүгээр асуудал нь хүн амын өсөлт төрөлтийг дэмжсэн бодлогоудаа бид нар энэ халамжийн хуулиар зохицуулаад байгаа юм. Тухайлбал хүүхдийн мөнгө байна. Алдартхийн одоонтой ээжүүд өгж байгаа мөнгөнд тэтгэмжүүл байна. 65-аас дээш насны ахмадууд олгож байгаа насны хэсэг тэтгэмжүүл байна. Гэхмэтчлэн нөгөө 0-3 насны хүүхдийн одоо гэрээр харж асарч байгаа ээжүүд олгож байгаа тэтгэмж. Энэ бол үндсэндээ халамжийн мөнгөхөөс илүүтэй яг хүн амынхаа өсөлт төрөлтийг дэмжсэн хүн амынхаа одоо бодлогыг дэмжсэн бодлогууд бол нэг хэсэг одоо тэтгэмж үйлчлэг бол байна. За энийг нь бол шаардлагатай цаашлаа бид хуулийг нэглэ нэг хэсэг нь халамжийн хууль, нэг хэсэг нь бол хүн амын өсөлт төрөлтийг дэмжсэн хуулиуд ингээд бол ялгчих хэрэгтэй. Ингээд аваад үзэх юм бол 840 мянган хүн бол яг одоо давхар хүүхдийн мөнгө хасгалаар бол тэтгэрүүлж байгаа юм жийл. Бусад дэлхийн өндөр хөгжилтэй орнууд эдрийг судалгаавад үзэх юм бол дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 1.6 орчим хувийг нь бол халамжид зарцуулж яах гэсэн судалгаа бол бий. А манайхыг аваад үзэхлээр дотоодын нийт бүтээгдэхүүний 1.1% байгаа юм. Тэгэхээр энэ бол бас одоо бусад орнуудтай харьцуулахад бол нэг тийм өндөр одоо хэмжээнд очсон биш. Яг одоо дундаж ойролцоо одоо төвшөнд бол байгаа ийм одоо асуудлууд бол байгаа. Гэхдээ бас нэг хүндрэлтэй асуудал нь нэг хүнд оногдож байгаа халамжийн сангаас олгож байгаа тэтгэвэр тэтгэмжийн хэмжээ нь бол бас асар бас бага бага юм. Өнөөдөр Улаанбаатар хотод амжиргааны доод төвшин чинь 230 сая төгрөгч сард. Гэтэл нийгмийн халамжийн сангаас олгож байгаа тэтгэврийн хэмжээ чинь одоо бол 188 сая төгрөг байхгүй юу? Яг үүтэ ковид гээд нэг 100 сая төгрөг нэмэгдүүлсэн. Тэрийг одоо ингээд ирэх оноос одоо хасчих юм бол яг 188 сая төгрөг. Тэгэхээр амжиргааныхын төвшингөөс доогор хэмжээний тэтгэр тэтгэмж өгчөө тэгээд одоо бие даан амьдрал аваа явчих боломжгүй ажил хөдөлмөр ихлээд орлого олох боломжгүй иргэдтэй амжиргын төвшнөөс доогор хэмжээний тэтгэвэр тэтгэмж өгчөөд энэ одоо бас амьдралаа хэвий хэмжээнд авч яваа гэж хэлэх арга байхгүй. Тийм учраас бол зорилттой бүлэг рүү чиглүүлэх шаардлагатай байна. Гэхдээ бас тодорхой хэмжээгээр энэ олгож байгаа иргэдтэй олгож байгаа мөнгөнд тэтгэмж доод тал нь ядаж амжиргын төвшнгөөс багахгүй за цаашдаа бол хөдөлмөрөөсөө доод хэмжээс багахгүй хэмжээгээр тэтгэмж олгодог ийм болох цаашгүй бас шаардлагууд бас байна гэж үздэг. Яамны судалгаагаар бол одоогоор нэг хүнд ногдох гэдэг юм уу, нэг айл өрхөд ногдож байгаа халамжийн хэмжээ ямар төвшөнд байна? За тэгж гарах бол харьцангуй асуудал л да. Халамжийн төрөл хэмжээ бид түр хэлсэн 72 70 гаруй төрөл гэж байгаа боловч зарим нь мөнгөн бус хэлбэрээр бас нэгдүгээрт хэмжиж байна. Хоёрдугаар төрөл бол халамжийн одоо төрлүүд өөр өөр байна. Жишээлбэл хүүхдийн мөнгө одоо өнөөдөр 100 байгаа бол одоо магадгүй тийм ковидын нөхцөл байдал дуусвал 20 мянга гэдэг ч юм уу, халамж асаргааны тэтгэмжүүд одоо бас өөр гэдэг ч юм уу, энэ дүнгууд нь өөр өөр учраас бүгдөөрөнгийн нэгтгэд нэг дүн одоо өөрөөр хэлэх бол энэ өөрөө учир тутагтай гэдгийг одоо бас хэлэх хэрэгтэй л доо. За даваа сүрмэш. Ер нь Монгол улсын төсвийн одоо урсгал зардал бол нэг 10.3 их найд байгаа юм. Тэрний 4.5-ын л одоо бид нар тэтгэмж халамж зарж байгаа шүү дээ. Үндсэндээ төсвийн одоо урсгал зарлагын 45% байна гэсэн үг байхгүй юу? Тэр төрөний зүгээр одоо тэр яригдаад байгаа энэ нэг халамжийн тэтгэвэр тэтгэмжийн 73 төрөлд чинь бол нийтдээ өгж байгаа хамрагдж байгаа иргэний тоо чинь давхарцсан тоогоор 2.6 сая байгаа гэдэг ш, тийм ээ. Тэнд өгж байгаа энэ мөнгөний хэмжээг тооцоход дотоодын нөтгөр нь 3.4% гэж сангийн яам юм тоо оруулж ирсэн байл. Яг энэ хүүхдийн мөнгөтэй холбогдуулаад энэ өссөн баг. Ер нь бид ингээд өнгөрсөн одоо 10 хэдэн жилийн хугацаанд ингээл хүүхдэр дамжуулаач өглөө халамжийн янз бүрийн хэлбэрээр өглөө ядуурч буурсангүй шүү дээ. Ядуурч нэг 40% хөөрэл байгаад шүү дээ. Тэгэхээр энэ бэлэн өгж байгаа мөнгөнд ямар гай байт юм бэ гэж. Бэлэн өгж байгаа мөнгө хэрэглээ өсгөчдөг. Гэхдээ бид нар нөгөө импорттой хэрэглээтэй орон байдаг. Энэ хэрэглээ өсөдрөнгөө валютын ханш өсчдөг. Валютын ханш өсөх юмны үнэ өсчдөг. Юмны үнэ өсөхөөр хин хохрох уу? Орлогогүй иргэн хохрох байхгүй юу? Нөгөө халамжинд орлоггүй ядраад байгаа хүн чинь эргээд улам хүнд байдалд орчихдог. Тийм учраас зүгээр би одоо ялангуяа зорилт бүлэгт нөгөө хүүхдийн мөнгөний хувьд бол 12 онд би бас энэ асуудлыг хөндөөд тэгээ 60% нөгөөсөн. Би тэр төсөн байнгын хооронд дарга байсан. Тэгэхдээ ямар нэг хэлбэр гараагүй шүү дээ. Тэгэхэд
сум бүрд 1 тэрбум төгрөгийн 1 үйлдвэр барих мөнгө гэсэн баггүй хөөхт юм гэж. Одоо энэ жилийн энэ одоо 20 оны сум бүрд 1 тэрбум төгрөгийн 5 үйлдвэр барих мөнгө болсон байгаа байхгүй юу? Хэрэв бид нар энэ хугацаанд ингээд үйлдвэрүүд бариад исэн бол өөрөөр хэлбэл хүүхдийн аав ээжтэн байнгын ажлын байр тогтмол орлого бид нар бий болгоод исэн бол өнөөдөр ядуурлал 40% байгаад байхгүй шүү дээ. Ядуурлал өсөд байхгүй шүү дээ. Ягаад ядуурлал өсөд байгааг би хэлээд шүү дээ. Тэр бэлэн мөнгө чинь гараад ирэнгүүт тэрийг дагсан мөнгө хэвлэгддэг. Мөнгө хэвлэгддэг. Тэр хэвлэгдэж байгаа мөнгө чинь өмнө нь өсөгчдөг байхгүй юу? Тэгээд эргээд цаашид зорилт бүлэг гэдгийг ямар хүрээнд илүү авч үзэж чиглүүлэх шаардлага байна гэсэн. За би бол ингэж бодож байгаа. Үнэхээр одоо төрөний чин зэрэг гишүүний хэлээд байгаа шиг одоо тэр өөрөө орлого олох боломжгүй тийм ээ. Тахирдтуу иргэд байж болно. Мөн ялангуяа тэр өрх толгойж байгаа ихчүүд ч байдаг юм тийм ээ. Олон хөвгттэй. За тэгээд хөдөөгийн хувьд бол ялангуяа энэ залуу малчт. Одоо хөвгт нилээ хэдэг хөвгттэй залуу малчт энэ төрийг хамруулсан. Үр төрийн бодлогоор. А тэгээд яг очих ёстой гэж ингэж үзэж байгаа хэсгээ тодорхойлоод тэрэндээ л хөвгтийн мөнгө хэрэгтэй. Тэгээд яг тэр одоо хөвгтийн одоо өсөлтийг дэмжих мэмжих бодлого нь хамрагдал явуунаач. А тэрнээс биш одоо боломжтой айлын хөвгтөд юу ялангуяа одоо их баян орлоготой айлын хүүхдүүд бол энэ мөнгө чинь хэрэггүй шүү дээ. Банкнд эргэлдээ л байж байгаа. Тэр мөнгөөр нь тэр эцэг эхчд нь ажлын байр бий болгож өгнө л дээ. Өөрөөр хэлэх юм бол би 100 мянган төгрөг хүчээсэнд орвол сая төгрөгийн цалинтай ажилд орвол гэдэг байхгүй дээ. Аав ээж хоёр нь. Аав ээж хоёр нь жишээлбэл 2 сая төгрөгийн цалинтай байх юм бол ингэж ядуу амьдрахгүй шүү дээ. А яг тийм үйлдвэрийн мөнгө гарах болохоор бид нар гарахгүй хаад шүү дээ. Гэтэл үүний хэрэгтэй яг тийм үйлдвэрийн мөнгийг жишээлбэл бид нар 20 онд 1 сум 5 1 тэрбум төгрөгийн үйлдвэр барих хэрэгтэй. За тэрнгэрийн үйлдвэр хэс бяцлагын үйлдвэр барьж болохос өөрөөсөөний үйлдвэр, махны үйлдвэр, арь ширний нэг газар хөвтөлд байгаа юмнуудын чинь үйлдвэр, сүүс сүм бүтээгдэхүүний үйлдвэр. Ингээд бариад өгчихсөн бол тэр айлын чинь тэр малчны чинь тэр хөдөө байгаа иргэдийн чинь орлого нэмэгдэн шүү дээ. А санхүүжилтийн бодит их усүр байна гэсэн үг. Үгүй энэ хүүхдийн мөнгө гэж л байгаа чинь энэ чинь шүү дээ. Энэ чинь байхгүй дээ. Тийм учраас энэний тодорхой хэсэг юм. Тэр зорилт авах ёстой хүүхдүүд нь бол өгөө. А тэр боломжтой хэсэгт нь өөхгүй байа. Тэрнгээр нь үйлдвэр барьж өгье. Ажлын байр болгож өгдөг шүү. Ер нь бол энэ ядуурлыг шийдээ эдийн засгаа цаашдаа дорвитоо авч явах юм бол баялаг бүтээгт хүмүүстэй байх шүү. Нэгдүгээр нь бэлэн мөнгө бол нөгөө хэрэглээг өсгөхөд юмны өнөсгөхөд ард түмний улам ядуурж дээ тийм үү? Хоёрдугаарт хүнийг амьдрах чадвар болгож байгаа байхгүй. Бэлэн мөнгө өгнө гэдэг чинь хүн амьдрах чадвар бол гэсэн. Амьдрах чадваргүй болоод ажиллаа залхуурдаг юм хүн чинь бол гэр орноо авч явж чадахгүй шүү. Амьдрах чадахгүй юм чинь. Тийм учраас эргээд ер нь бол энэний хор холбогдол болоод ялангуяа энийг бүхэл бүтэн үе дээр гараад ирэх үед баг улс орны эн чинь үндэсний аюулгүй байдалд харшилсан ч юм болж эхлэв шүү дээ. Одоо та нар тэр инданчуудыг, тэр австралийн цөөнхүүдийг яаж юм зүгээр бэлэн мөнгө өччихсэн шүү дээ. Тэгэл тэд зургт үзэл пив уугаал тэгэл хамаг муха хар тамхи хэрглээл тэгэл амьдрах чадвар болол устж шүү дээ. Тэгэл ер нь энэ бол хитрхи хавтгааруулах юм уу бэлэн мөнгө хүний амьдрах ухааныг үгүй хийнэ гэдэг бол өөр аюултай үзэл. Хүн хөдөлмөр хийж яаж баялаг бүтээж яаж орлого олж яаж гэр орноо авч яв. А бүр хөдөлмөр хийх чадваргүй усд нь бол өгөх ёстой л доо. А тэрнээс биш хар нялхаас нь хүүхдээс нь ахвалаад одоо бэлэнч сэтгэлгээнд бол бид нар сургаж ингэж болохгүй. За Дэлхийн банкны төлөөлөл. Ер нь одоо халамжийн бодлогын хувьд зайлшгүй одоо бодлогын өөрчлөлт хийх зайлшгүй шаардлага байна уу? Ер нь Дэлхийн банкны хувьд бол зөвлөмжөө ямар хүрээнд илүү өгч байна? За халамжийн тогтолцоо бол ер нь аль улс орнд байгаа. Тэгээ засгийн газрын одоо бодлогын нэг хэсэг болж одоо тухайн нийгэмд байгаа хамгийн эмзэг ядуу энэ хүн амын бүлгэ болол дэмжих засгийн газрын одоо үүргийн нэг хэсэг шүү дээ. Тэгэхээр халамжийн тогтолцоо бол мэдээж байна. А тиймээ ямар одоо хэв маягтай, ямар зорилготой, ямар цар хүрээтэй байх вэ гэдэг чинь улс орнд болгонд өөр байгаа. Гол нь одоо яриад байгаа энэ халамж автгарлаа гэдгийг ярихдаа бол нийлэн дотор нь одоо нанта цанта бас нарийн юмнуудыг ойлгож ярилцаас ойл гэж би бодож байгаа. Ерөнхи одоо төсөөс зарцуулж байгаа хөрөнгө мөнгө талдаа бол нэг баг биш. Одоо бусад орнуудтай харьцуулахад сая чин зэрэг гэж хэлж штэ. Тэ ер нь бол олон улсын бусад орнуудын төршлөгтэй төвшөнтэй харьцуулахад бол баг биш. Ерөнхийдөө баг арай өндөр тал руугаа. Манай улсын зарцуулж байгаа халамжийн мөнгө чинь бол Зүүн Европын улсуудын төвшөндөл зарцуулж байгаа штэ. Дотоодын нийт бүтээгдэхүүний одоо хөвгт мөнгөг оруулахгүйгээр бол 1.1
хувь хавцаа оруулах юм бол одоо 2.1 хувь хавцаа явдаг. Одоо энэ ковидас өмнө. А ковид гарснаас хойш бол эн чин нийлээ өндөр болсон явж байгаа шүү дээ. А ерөнхийдөө бодлогын үр дүн гарч байна уу? Ерөнхийдөө тийм зарцуулалтын төвшин олоо төсөв талаасаа тэгж өндөр зарцуулж байгаа мөртлөө яг тэр мөнгө чинь ямар хүнд очиж байгаа, ямар үр дүнтэй байна вэ гэдэг дээр бол найрвчилж харах юмнууд байгаа юм. Яг одоо нийгмийн халамжийн тогтолцооны үндсэн одоо зорилтод бүлэг бол ерөөсөл хамгийн ядуу, хамгийн эмзэг одоо ийм бүлгүүдэд очих ёстой шүү дээ. Гэтэл манай Монголд одоо яг зарцуулалтын энэ хүн амын амжиргааны төвшнгээр нь одоо тэнцвэр хуваасан 5 бүлгээр харьцуулаад үзэхээр бараг л жигддүү ингээ бүх 5 бүлэг рүүгээ явцдаг ядуу хамгийн одоо ядуу 20% бол арай илүү явдаг л да. Гэхдээ тэр нь бол одоо бодлогын дизайн одоо ач холбогдол юу зорилго чиглэлээс илүүтэйгээр хүүхдийн мөнгийг авж байгаа өрхүүд олон хүүхдэд өрхүүд ерөнхийдөө ядуу байх хандлага ихтэй байгаа учраас арай нэг хамгийн ядуу 20% бол арай илүү очдог. Гэхдээ ер нь одоо томоор нэгэд бүр тогтолцоогоор наваад үсэх юм бол яг ядуу удаа очиж байгаа нийгмийн халамж бол хангалтгүй. Ер нь олон улсын төслөлд бол нийгмийн халамжийн тогтолцоо нь хэр зэрэг үр дүнтэй байна вэ гэдгийг харахтаа яг ядуу иргэдэд хэр зэрэг дэмжиж, тэднэрт хэр их мөнгө зарцуулж, ямар үр дүнтэй байна гэдгээс нь л харж байгаа байхгүй юу. Тэр талаас бол манай хангалтгүй л байгаа. Одоогийн халамжид хамарж байгаа хамрагчдын хүрээг бас нэлээд хонгох шаардлага байна гэсэн үг. Тий, одоо ингээд халамжийг зорилтод бүлэг чиглүүлнэ гэд миний мэдгээр одоо сүүлийн баг 10 жил одоо хүн болго яриад байгаа штэ. Засгийн газраас гарч байгаа бүх бодлогын бичиг баримтуудад тэг тусдаг. А гэтэл яг хэрэгжилтэн дээрээ хууль эрх зүгээсээ хэсүүлээд тэр зорилтод бүлгээ нарийн тодорхойлч чадаагүй. А эсвэл яг ерөөсөө Монгол улсын нийгмийн халамжийн тогтолцооны зорилтод бүлэг нь хин юм бэ? Хэнийг халамжлах ёстой вэ гэдгээ улс төрийн хүрээнд одоо бодлогын төвшөнд тогтоохтой бол нэлийн задгаа одоо хүн амын янз бүрийн бүлгүүд рүү чиглээд явцдаг тийм нэлийн үрлэгэн яг халамжлах ёстой хүн дээрээ очихоор үр дүн багтаа л байна. За төмөрөст судлаач. Тэгэхээр ер нь бол Монголын нийгмийн халамжийн тогтолцооны тулгунтсан асуудлыг ярихэд бол эхлээд хөгжлийнх нь асуудлыг жоохон дурчхан авч үзэх хэрэгтэй гэж бодож байна л да. Сүүлийн ер нь бол зах зээлийн систем шилжснээс хойш манай халамжийн өөрийнх нь хөгжлийн нэг онцлог явчихлаа. За энэ дээр ямар асуудал гарч ирэв гэхээр нэг талаасаа одоо зах зээлийн үеийн нийгмийн халамжийн тодорхой хөтөлбөрүүдийг бол бий болгоод аваад явж байна. А нөгөө талаас өмнөх тогтолцооны одоо үед байсан зарим одоо хөнгөлт тусламж дэмжлэгийн системүүдийг ч аваа явсан. Дээр нь одоо зорилт бүлэг чиглэсэн халамжийн систем нь явж байхаас гадна бас хажуугар нь хүн амын одоо нийтлэг мөнгөнд итгэмжүүд бас хөгжөө явчихж байгаа. Дээрээс нь бол түрүү хэлсэн мөнгөн шилжүүлэг одоо ямар хөвт байна гэхээр мөнгөн шилжүүлэг бол амгаалсан. Гэхдээ өнөөдөр бас халамжийн тогтолцоонд бас үйлчлэгнүүд бас байгаа. Тэгэхээр ийм одоо холимог маягийн халамжийн тогтолцоо хөгжөө явуучаар бид бол нэг хоёр асуудалд бол зааш асуулт гарч судлаачтай хэвд бол тийм. Тэгэхээр эхний асуудал бол халамж гэж өөрөө яг одоо ямар хүрээтэй байх вэ? Олон улсын байгууллагуудаас гаргасан нийтлэг тодорхойлолтоор үзэх юм бол зорилт төлөх чиглэлсэн хүн амын одоо ядуу тусам зэмдэг шаардлагатай бүлэг чиглэлсэн ийм халамж гэдэг нийтлэг юм байдаг. За илүү өргөн хүрээнд бол нийгмийн шинжлэх ухааны одоо ном зохиол эрдэмтэн судлаачдын дунд бол тэр төлөвлөгөө дэлхийн нийтийн хувь явсан хөгжилт бол энэ халамжийн тогтолцоогоос төтэй халамжийн төрийн систем манад явцсан байна. Тэр нь юу гэхээр төрөн одоо чин зэрэг гүшүүн хэлсэн энд бас дурж явах шиг байна. Тийм халамжийн одоо хөтөлбөрүүд нь өөрөө гэр бүлийн одоо дэмжих чиглэлээр төрөлтийг дэмжих чиглэлээр их хүүхдийг дэмжих чиглэлээр ахмадыг гэдэг ингээд хүн амын том бүлгүүд рүү хамарсан явдал байсан. Тэгэхээр энэ бол одоо бидэнд бол яалтчгүй эргээд Монгол орны одоо улс орны эдийн засгийн хүчин чадал, Монголын төрийн чадамж, өөрөө энэ халамжийн тогтолцооч цаашаа ер нь ямар эрсдэл авчрах вэ гэдэг дээр бол асуулт тавьж байна. Энэ бол сүүлийн 20 жил яриж байгаа зүйл л дээ. Одоо 20 жилийн өмнө нийгмийн хамгааллын салбарын хөгжлийн одоо хөтөлбөрт бол зорилт төлөв чиглүүлнэ л гэж байжсан. Тэгээд энэ асуудал яаж нэвтэх вэ? Сүүлд ер нь бол нэг 2004 оны улс төрийн сонгуулиас хойш ялангуяа энэ халамжийн төрийн одоо хим маяг руугаа хилбээсээ хөгжлөл бол явлаа. Та бүхэн мэднэ 2004 онд бол хоёр нам хүүхдийн мөнгө шинэ гэр бүл шинэ төрсөн хүүхдч гэдэг юм уу. 2008 онд ороод ирэхээр 8-9 оны одоо хоёр дараалсан жилийн сонгуул дээр бол одоо эх орны хишээг одоо гээд явчлаа тийм ээ. Эрдний хувь гээд явлаа. Хүүхдийн мөнгө хөтөлбөр дахиад үргэлжлээ явсан.
За ингээд цаашаа явж гэн одоо 2016 гэж бид бүгдээрээ харж байна л да. Тэгэхээр одоо бол гол асуудал нь өгвөл нийгмийн халамжийн үр дүнтэй тохиолцоонд орохын тулд дахиад үзэл баримтлалын төвшөнд эргэж одоо хараад тэрийгэ тууштай болгохын төвшөнд барих ийм л одоо байдал бий болж байна. Ерөөсөө ийм бол одоо ямар тодорхой төрлийн халамжийг заашгүй одоо эргэж авч үзэж одоо өөрчлөх гэдэг юм уу? Ерөөсөө хасах шаардлага байна. Ер нь бол яг одоо бол бас нэг ийм нөгөө тал руугаа хэлбээсээ яриа явуучих гэж бодож байгаа. Тэгэхээр халамжийн одоо бол хавтгаарлаа гэдэг ойлголтоор би бас өмнөх ярьсан усуудаа бас санал нэг байгаа. Халамж хавтгаарлаа гэдэг сэдвийг их яриад энийг улс төрийн эмзэг сэдв болгож явах нь өөрөө бол эрсдэлтэй. Одоо тэр зарим хүмүүс ярьж байгаа сонсчлаа да 70 гаруй одоо хөтөлбөр байна. Ер нь бол нийгмийн хамгааллын онлын үднээс аваад үзэх юм бол тэр 70 гаруй хөтөлбөр гэж ярих бол одоо боломжгүй. Тэр бол тодорхой тусгаалсан одоо арга хэмжээнүүд. Ер нь бол хөтөлбөр гэдэг бол тодорхой зорилт хүн амтай, дизайнтай, тэрнийг одоо хэрэгжүүлэх концепцтай, үзэл одоо арга аргачлалтай ийм зүйл байдаг. Тэр 70 гаруй одоо детальчсан одоо арга хэмжээнүүдийг бол тус өрдөн хөтөлбөр гэж ярих бол боломжгүй. Зарим улс одоо улс төрчтэй анаас 70 гаруй хөтөлбөртэй улс орон байна. 3 сая хүнд давхарсан тоогоор 2 сая хүн халамжт хамрагдсан байна гэдэг яриа бол бас нэг тимч нөгөө төрөө гад үйлх яриа биш гэж ойлгож байгаа. Харин зөвхөн өнөөдөр гол бодлогын асуудал гэвэл тэр хүн амын нийтлэг хөтөлбөрүүдээс одоо яаж бид нэр зорилт болох вэ? Алийг нь зорилт болгооч, алийг нь одоо хэвээр нь авчих вэ? Магдгүй хүүхдийн мөнгө хөтөлбөр бол сүүлийн 10 хэдэн жилийн дотор бол харьцангуй төлөвшөөд институцийн хувьд бол энэ нийгэм бас эдэшэд явж байгаа хөтөлбөр гэж магадгүй. Бусад төгөл хөтөлбөрүүдийг яах вэ гэдэг асуудал гарч ирнэ. Нөгөө талаас манад халамжийн том эрсдлийг дагуулж байгаа зүйл нь энэ уул уурхайн байлгын хуваалтын асуудал. Энэ улс төрийн одоо хэлэлцүүлэг, энэ улс уул уурхайн байлгыг хуваарлыг гэдэг улс төрчин халамжийн системдээ хүсэн хүсээг одоо нөлөөлж очиод байгаа. Энэ бол та бүхэн одоо мэдж байгаа зүгээр ер нь бол сүүлд одоо ярихад энэ үр тэгэлсэн асуудлаас бусд нь бол ерөөсөө уул уурхайн байлгыг хуваарлах ёстой улс төрийн үзэл баримтлал нь явжгаад сонгуулаар намын үрийн хөтөлбөр болж ордог. Тэр нь явж явж халамжийн тогтцоор ордог. Ийм л одоо юу орцсон байгаа. За. Та яамны бас боловсруулсан хуулийн төслөөр бол цаашдаа бодлогын ямар томоохон өөрчлөлтийг тодорхой санал гаргаж байна? За, бид нар бол ер нь нэгдүгürt ер нь халамж аль нь халамж юм, аль нь халамж биш юм гэдгийг нэгдүгürt ялгаж салгах ярих хэрэгтэй гэж байна. Жишээлбэл манай яамны хувьд бол одоо тийм ээ хүүхдийн мөнгө, сая шин зэрэг гүшүүний хэлснээр одоо тийм ээ одонтой ээжүүдийн мөнгө эднэр бол одоо ингээд халамжийн одоо зорилготой бол биш. Хүн амын өсөлт, за гэр бүлийн хөгжлийг дэмжих зорилгоор хийгдсэн нэг хэсэг одоо багц байгаа. Нөгөө нэг ярих хэвээр юм нөрөөр хэлвэл одоо тийм ээ эрүүл мэндийн даатгалтаа уях хэвээр бас нэг хэсэг байгаа. За одоо нэг порто зорто байд гэдэг ч юм уу. Имлэг хөдөлмөрийн чиглэлээр одоо хийгдэж байгаа ажлууд одоо аршаан сүлийн асуудлууд гэдэг ч юм уу. За энэ бусад зарим улс орнуудын жишгээр бол эдгээр бол дандаа эрүүл мэндийн даатгалтаа явдаг. Төрөөс төртөө тэргөө одоо үр хөлөл ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй эргээд одоо хүүхдүүдийн эрүүл мэндийн даатгалыг төр өөрөө угаасаа даагаа явж байгаа. За энэ хэсэг нь өөрөөр хэлбэл одоо тийм эрүүл мэндийн даатгал дээр байвал илүү зохимжтой юм уу гэдгийг хэлбэр. Нөгөө нэг хэсэг нь хэлбэр нь бол одоо өөрөөр хэлбэл энэ халамжийн энэ арга хэмжээнүүдийг бид нэр аль болохоор нэгтгээд багцлаад цонхон болгох. Одоо өөрөөр хэлбэл 70 хэд биш одоо тийм ээ багцлаад багсгах. Тэгээд дээр нь өөрөөр хэлбэл жинхэнэ зорилтод бүлэгдээ одоо тийм ээ илүү очих гэдэг нэг хөвлөр. Нөгөө нэг хөвлөр бидний ярьж байгаа нэг бодлого бол өөрөөр хэлбэл халамжийг нөхцөлтэй болгоно. Одоо өөрөөр хэлбэл манай халамжийн юу бол одоо нэг халамжийн одоо арга хэмжээнд хамрагдчихвал одоо бараг тэгэл насаараа маяг одоо өөрөөр хэлбэл тэр арга хэмжээнд ингээл яваад байгаа хөөхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар энэ тодорхой хэмжээний хугацаатай тавигдана. Өөрөөр хэлбэл ийм хугацаанд хамрагдана. За энэ хугацаанд өөрөөр хэлбэл та одоо тодорхой нөхцлүүд байх хэвээр. Нөхцлүүд гэдэгт нь өөрөөр хэлбэл та ажилд орох гэж одоо тодорхой хэмжээний хичээл зүтгэл гаргасан байх хэвээр. Одоо ийм санаачлалууд хийгдсэн байх хэвээр. За хүүхдүүдийнхээ одоо боловсролд одоо ингэж анхаарсан байх хэвээр. За магадгүй хүүхдээ өөрөөр хэлбэл одоо үлрэлт нэг удаа эрүүл мэндийн үзлэгт хамрагдсан байх хэвээр гэдэг ч юм уу. Өөрөөр хэлбэл халамжийн хөтөлбөрөөр одоо хамрагдж байгаа хүмүүс ямарваа нэгэн нөхцлүүдийг тавь, хугацаатай болгоё. Нөгөө нэг ярьж байгаа юм бол одоо халамжийг илүү их сахимжуулаад ил тод нээлттэй болгоё гэдэг ийм бодлого хөтөлбөрүүд бол одоо бид нар бас шинэ хуулийн төслүүд дээр оруулж өгнө гэж бодож байгаа. Тухайн халамжийн төрөл төрлөөр нь тусдаа бий даасан хуулийн төслүүд боловсруулсан гэсэн үг. Энэ халамж гэдэгт би нэг зүйл хэлээ. Ганцхан хуулиар одоо энэ халамжийн юу ч ганцхан хуулиар зохицуулагдахгүй байгаа. 6 том одоо хуулийн хүрээнд бол одоо үндсэндээ хийгдэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар энийг аль болохоор багцлах гэдэг ийм л зарчмаар ажиллаж байгаа.
А нөхцөл шалгуурын хувьд бол одоо бас гадаад бусад улс орны жишг хандлага байна. За ер нь бусад улс орнууд бол ер нь ялангуяа сүүлийн үед бол халамжийн хөтөлбөрүүд бол одоо тийм ээ нийтлэг мөнгөн хэлбэр гэхээсээ илүү нөхцөлт одоо тийм халамжийн хөтөлбөрүүд их явагддаг бусад улс орнууд. Одоо сая миний хэлснээр өөрөөр хэлбэл тийм ээ нөхцөлт гэдэг нь халамж томрох бол заавал ч нөхцөл шаардлагатай тавигддаг. Та өөрөөр хэлбэл ажилд орохын тулд ийм ийм ажлууд хийгдсэн байх хэрэгтэй. Хичнээн одоо өөрөөр хэлбэл ажлын байран дээр одоо өөрөө л хамрагдах гэж одоо очисон байх хэвээр гэдэг ч юм. Эсвэл нийтийн хамарсан арга хэмжээнүүд ингэж хамрагдсан байх хэвээр. Одоо жишээл бол өөрөөр хэлбэл нийтийн хамрагдсан арга хэмжээнүүдэд хамрагдахгүй бол одоо халамжаас хасдаг ч юм уу. За тэр нь юу юм бэ гэхээр одоо сүүлийн үед яригдсан л да энэ жил одоо ургац сураалт сайн байсан. За өөрөөр хэлбэл ургац сураалтанд одоо хүмүүсийг би одоо энэ халамж авч байгаа хүмүүсийг иргэдэг хамрагдахэр одоо хамрагдахгүй байна гэдэг ч юм. Ийм асуудлууд бол яригдж байгаа. За бид нар бол өөрөөр хэлбэл цаашдаа яах ёстой вэ гэхээр хэрвээ та одоо халамжийн одоо энэ арга хэмжээнүүд магадгүй хүнсний талаанд хамрагдж байгаа бол заавалчгүй өөрөөр хэлбэл энэ ургац сураалтын ажилд бол орцох ёстой. Ийм ийм байх болсон шалгууруудыг хангах ёстой гэдэг ч юм уу. Ийм шалгууруудыг тавьжиж энэ цаашгаа явах ёстой гэж бодож байгаа. За, чин зэрэг шүү. Яг та одоохор бол засгийн газраас хуулийн төсөл орж ирвээ яамд ажиж байхдаа энэ хуулийн төслийг нэлээ боловсруулад нэлийн бол бэлэн болцсон байгаа. Одоо ингэ өргөн барих байна. А одоо манай тунгалаг мэдж байгаа 17-нд төлөө нөгөө Дэлхийн банкны дэмжлэгтэйгээр Дэлхийн банкнаас чинь ядуурлын судалгаа хийгээд зарласан шүү дээ. Энэ ядуурлын судалгаагаар чинь Монголын нийт хүн амын чинь 29% нь ядуу байна гэсэн. Өөрөөр хэлбэл 3 сая 300 мянган хүний чинь 3.1 нь ядуу байна. Нэг хүн бол үндсэндээ ядуу одоо байна гэсэн судалгаа гарсан шүү дээ. Тэгэхээр энэ одоогийн бидний энэ шүүмжлээд байгаа энэ халамжийн тогтолцоо чинь тэр ядуу байгаа тэр хүн амын 3.1-ийг эзэлж байгаа тэр сая одоо хүний чинь амжиргааны төвшин бүр доош нь одоо оруулчихгүй байх унахчихгүй одоо байх энэ одоо байхад маш одоо чухал одоо үүрэг гүйцэтгэж байгаа гэдэг бид одоо бас ойлгох хэрэгтэй. Энэ халамжийн шүмлэгдэх байгаа энэ халамжийн чинь бодлого энэ одоо мөнгөнд тэтгэмд тэр тэтгэмжүүд чинь хүрээнд бол тэр ядуу байгаа 30% буюу 1 сая хүний чинь бол амжиргааны төвшин бүр доош нь унахчихгүй ийм одоо төвшинд бас хадгалахад одоо бас нэлээд чухал одоо үүрэг гүйцэтгэж байгаа гэж. Хоёр дахь асууд нь би судлаачд бас санал нэг. Манайх чинь ер нь 90 оноос хойш үндсэндээ тэг урт хугацааны хөгжлийн төлөвлөгөөгөө 4 жилийн сонгуулийнхаа циклээр л үндсэндээ улс орныхоо төлөвлөгөөг боловсруулж явж ирлээ шүү дээ. Энээс чинь болоод улс төрийн намууд нөгөө хүн рүүгэн чиглэсэн хүн ам руу чиглэсэн халамжийн одоо бодлогоор нэлийн одоо ус уралдаж бол ирсэн үнэн. Энтэй одоо холбоотой энэ төрийн одоо хөгжлийн одоо бодлого тогтворгүй байгаатай холбоотойгоор бас ийм одоо асуудал руу нийгмүүд хэлэхэд бол орсон. Тухайлбал мэрэгжлийнхаа яамдын мэрэгжлийн хүмүүсийн одоо үг сонсохгүй улс төрчдийн амлалтаар одоо энэ асуудал бас нэлээд нь бол бий болсон шүү дээ. Хүүхдийн мөнгнөөс авахгүйлаа нөгөө шингэрүүлийн 500 500 гэдэг нөгөө их орны хишгийн сая сая 500 өдр гэдэг. Тэр бол одоо бид сая өнгөсөн парламент хаврын намрын парламентын шуулганаар үндсэн хуулинд өөрчлөлт оруулад Монгол улс бол одоо хөгжлийн төлөвөтэй байна. За хөгжлийн төлөвөө нь бол урт хугацааных тэгээ энэ одоо хөгжлийн төлөвөө тогтвортой байна гэдэг асуудал орчихсон. За хоёр дагарт бол тэр байгалийн баялагийг одоо бүрдсэн баялагийн самтаа одоо болох нийт одоо иргэдийн тэгш одоо шударга хүртээх энэ одоо зарчмыг бол үндсэн хуулинд нэмэлтээр оруулж өгсөн. Энэ зарчмыг одоо энэ баял халамжийнхаа хуулийнхаа шинжилтэд бас ойлгуулж энэ хөрөнгөлийнхаа сан баярлын баялагийнхаа санг бол бас ойлгуулж авчих ёстой гэсэн ийм бол бодолтой байна. За 90 зүгээр цааштай шинжилгээ хийхтэй холбоотой бол хэд хэдийн юм бэ? Би яамныхны яриад байгаа тэр хүн амын одоо өсөлт төрөлтийг одоо дэмжсэн тэр асуудлыг бол энэ бол халамж биш юм аа. Хүнийхэн одоо бодлого хүн амын бодлогыг дэмжсэн бодлого юм гэж тусна хуулиар зохицуулаад гаргачмаар бол байгаа юм. Нэг дэх асуудал. За хоёр дахь асуудал ер нь цааштай хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай иргэн болвол халамжаас ямар нэгэн туслал дэмжлэг одоо хүртэдгийг нь болоод харин одоо тэр хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай хүнийг хөдөлмөрт бэлтгэх ажлын байранд бэлтгэх чадвах одоо олох замаар тэгээд одоо ажлын байртай одоо болох байнгын одоо орлоготой болох энэ одоо хөтөлбөрөө нэг хэсгийг нь бол шилжүүлмээр байна. За нөгөө талаас нь тэр зайлшгүй төр одоо харж хандах ёстой тэр үнэхээр одоо ядуугаа амжиргааны ажлын хөдөлмөрийн эрхлэх чадваргүй бие даан амьдрах чадваргүй энэ усуудыг төр халамжлах хэрэгтэй. Халамжлах гэхдээ миний төрөөний хэлж байгаа шиг нөгөө одоогийн байгаа төвшин шиг амжиргааны төвшнгөөс доод хэмжээний тэр тэтгэмд өгчхөө тэр бие даан амьдрах чадваргүй хүнийг бид нар бусдын адил амьдралаа хэмн аваад яваа гэж хэлэх зүгээр хүнд байгаа. Тийм учраас бол энэ зоригт бүлгийн харин тусны ялгаж яваад тэрэндээ доот амжиргааны төвшнгөөс багхгүй
За болдог бол хөдөлмөрсөд оо тэмжээс баггүй хэмжээний тэр тэмц нөгөө тусламж дэмжлэг одоо үзүүлдэг болох хэрэгтэй гэсэн ийм одоо зарчмын томоохон одоо өөрчлөлтүүд бол хийх шаардлагатай. За энийг хийхэд бол харин төсвийн хэмнэлт бол гарна гэж би бол ойлгохгүй байна. Төсвийн хэмнэлт бол гарахгүй магадгүй тэр зорилт бүлэгт өгөх тэтгэвэр тэмжээг амжиргааны төвшинний хэмжээтэй болж ивэл хөдөлмөрсөд оо тэмжээтэй нэмэгдүүлэхэд бол бас одоо хөрөнгөний санхүүжилтийн хүсэр бол нэмж одоо шаардах болов гэсэн юм бодлоо. Ийм одоо чиглэл концепцийн асуудлууд яригдаад бол яам дээр төсөл бол хийгдээд орж ирж байгаа. Ингээд их хурдаар яригдвал нэлийн бас зэгцэр болох болов гэж бодчих. А тухайн халамжид хамрагдж байгаа одоо хов хүн гэж юм уу, айл өрхөд тодорхой нөхцөл шалгуур цаг хугацаатаа тавхан зү? Ер нь бол яг хөө тэр зорилттой бүлгүүлсэн чиглүүлэх ёстой гэж би үл тэгж боддог. А нөгөө талаас нь тодорхой хэмжээний нөхцөл бол бас байхыг бол үүсэхгүй. Тодорхой хэмжээний нөхцөл ялангуяа халамжаас ямар нэгэн хэмжээний одоо тэтгэвэр дэмжлэг хөнгөлт авч байгаа бол ядаж одоо тэр хүү айл өрх хүүхдийнхээ нөгөө товлолт вакцинд одоо заашгүй хамтарсан байх хэвээр. Хүүхэд одоо сургууль завсардуулахгүй байх хэвээр гэдэг ийм одоо нөхцөлүүдийг бол заашгүй бас хийж өгсөн нэг туу. А хоёр дугаарт манай иргэдэд манай нэгний судал нэг тийм мэдээлэл нэгсэн сан бүрдэж чадахгүй байгаа юм. Үнэхээр одоо ядуу байгаа өрхийн хүн ам энэ одоо туслан дэмжлэг төртөөд үнэхээр одоо ядуурлаас гарч ийн үгүй юу гэдгийг А тэгээд хөдлөн эрхлэлтэнд одоо бэлдэж бэлэн болж байна уу юу? Үнэхээр ингээд судалгаа хийгээд тэгээд одоо ядуурлаас гарч байгаа бол ядуурлаас гарлаа тэг дараагийн нөгөө орлого одоо нэмэгдүүлэх хөдөлмөрийн дэмж хөтлөрт нь одоо шилжүүлдэг иймэрхүү хөтлөрүүдийг бас бий болох цааш шаардлага бол байна. За. За судлаачдын бас олон улсын байгууллагын төлөөллөлүүдээс сонсөв. Ер нь цаашдаа ийм халамжид тодорхой нөхцөл шалгуур тавихын зөв үү? Бусад улс орны жишг зохицуулт байна уу? За би хэлмээр санагдж байгаа нэг юм нь юу гэхээр одоо энэ сүлийн хэд хоногт бол халамжийн асуудлыг бүх түвшинд яриад байна шүү дээ. Тэгээд халамж автгаарлаа гэдэг тийм гутаа одоо энэ хөтөлбөрийг хас тэрийг хас тэгээд хамгийн түрүүнд нөгөө нэг хүнсний эрхийн бичгийн хөтөлбөрийг их ярьж байгаа. Нэг 1000 малч авсан гэж их яригдсан тий. А тэгэхээр миний хэлэх гэж байгаа санаа бол ер нь одоо халамжийнхаа тогтолцооны шинжилгийг хийхдээ одоо байгаас энэ насын энэ нэми гэдэг байдлаар биш ерөнхийдөө манай халамжийн Монгол улсын халамжийн тогтолцоо ямар зорилго агуулах юм бэ? Хэнийг халамжлахыг те ямар хэмжээнд халамжлахын гэдэг тэр одоо үндсэн зорилгоосоо эхлээд тогтмоор тодорхой болгомоор байгаа хгүй ингээд цар хүрээгээ жоохон нарийсгаад тэгээд тэр зорилготой хүрэхин тулд ямар ямар одоо хөтөлбөрүүдээр дамжиж одоо арга хэмжээгээр дамжиж гэдэг юм уу бид нар ч одоо хэрэгсэл шүү дээ бодлогын хэрэгсэл те тэгэхээр гол нь бодлогын зорилго нь тодорхой байх хэрэгтэй А тиймгүй л одооных шиг ингээд хүн амын бүх бүлгүүдийг одоо хамгаална халамжлна гэд яваадах юм бол эн чинь бүтггүй шүү дээ. А тэгэд ер нь одоо энэ хөтөлбөрийг хасыг тэрийг ингээд гэж яхихын оронд миний бодлоор бол ер нь одоо нийгмийн халамжийн зохистой хэлбэр нь ямар байх хэвээр юм бэ? Ямар мөн чанарыг агуулсан байх хэвээр гэдэг тэр одоо уг суур зарчмын юмнууд дээр нийлэн анхаарал хандуулмаар байгаа байхгүй юу? Одоо бол нийгэмд одоо дээр даргу ярьж байгаа нийгмийн халамж хавтгаарснаар гарч болох сүргүрдэн гарсан ч юм уу эсвэл одоо гараагүй ч одоо боломжтой сүргүрдэнгүүдийг ярьж байна те хавтгаарж байна бэлэнчлэгсдэгтэй болно одоо ингээд янз бүрийн юмнууд яригдчихж байгаа штэ өрлөгөн байна гэд а гэтэл тэрийг үүсгэж байгаа одоо цаад учир шалтгааныг олж таньжээч тэрний эсрэгээр нийгмийн халамжийн тогтолцоогоо зохистой болгоё гэвэл ямар ямар үндсэн зарчмууд баримтлагаа гэхэр олон улстай хүлэн зөвшөөрсөн хитгэн цөөхөн зарчим байгаа шүү дээ. Хамгийн нэгдүгürt нь бол зорилттой бүлэг буюу тэр ядуу эмзэг иргэдэл хамгаална. Тэрэнд одоо бүх үйл халамжийн бүх үйл ажиллагаа бол чиглэн нэгдүгürt хоёрдугарт халамжийн тогтолцооны одоо зарцуулт нь өөр шигтэй байна. Гэхээр төрөүний ярьса одоо дотоодын нийт бүтээгдэхүүний 1-2% зарцууллаа гэхэд тэр нь яг ядуудаа дийлэнх нь очдог те. Уг нь бол боломжтой бол бүгдээрээ л очих хэвээр боломж одоо янз бүрийн шалтгаанаар зарим нь одоо арай гайгүй хүмүүс юу хамгийн ядуудаа очиж чадахгүй байлаа гэхэд ер нь бол дийлэх нь очисан багстай тэр хувь хэмжээ яг ядуу иргэд очиж байгаа халамжийн зарцуултаа хувь хэмжээгээр бол бас өөр ашигтай хэсгийг харж байгаа штэ. А 3 дугаар нэг зарчим нь бол ер нь тэр халамжийн зарцуулт нь шударга гах хэвээр гэсэн юм зарчим байгаа. Тэр нь бол бүхэн тэнцүү халамж өгнө гэсэн үг биш. Жишээл одоо амжиргааны төвшнөрөө нэг ижил байгаа, ижил төвшөнд байгаа айл өрхөд халамж авал ер нь ижил хэмжээний л юм аав нь тий. Гэтэл төвшнөрөө өөр ялгаатай зарим нь одоо нэг ядуу, зарим нь арай гайгүй ядуу гэдэгт орж байгаа. Ийм хоёр айл байлаа гэж үзэх юм бол
нэг ядуун илүү дэмжлэг авах хэрэгтэй байхгүй юу төрөөс. Аа тэгэд тийм байдлаар одоо аль хамгийн ядуу хамгийн боломжгүй дэ илүү дэмжлэг үзүүлэхийг бол одоо системийн хувьд шударга гэж үздэг байж байгаа. Тэгэд ийм юмнуудыг бас нэлээд бодолцож байгаад ер нь зарчмын хувьд халамжийн тогтолцоогоо бол бас түрүү түмнээс багш хэлсэн. Ер нь яг зарчмын хувьд ямар мөн чанартай ямар систем хөгжүүлэх вэ гэдгээ нэлээд сайн нарийн бодчихж яахгүй л одоо энэ дал байна энийг асъ дэрийг асъ гэдэг зарчмаар явах юм бол ер нь хэцүү. Тэгээд түрүү дурдсан тэр 70 гаруй тэтгэвэр тэтгэмж арга хэмжээнээс одоо ахмад төвшлийн бэрхшээлтэй ихчүүд гээд ингээд алдарцалтай ахмад настан гээд ингэж явсаар хагаад яг одоо биднээс юу хүсэж байгаа тэр халамжийн гол зорилтод бүлэг гээд байгаа тэр ядуу иргэдтэй очиж байгаа мөнгө нь бол асар багштай та түр асууж байсан нэг хүнд очиж байгаа тэтгэвэр тэтгэмж нь ямар вэ гэж алдарцалтай ахмадуудад очиж байгаа тэтгэвэр тэтгэмж хамгийн өндөр шүү дээ. А тэд нар чинь юу лээ сарын 200 байдаг лөө 150-200 мянга гэд явж байгаа. А тэр хүнсний толон дээр бол хөрхи сарын 16 мянга тий. Тиймэрхүү маягтай. Ер нь яг хамгийн ядуудаа очиж байгаа нэг хүнд очиж байгаа мөнгөнд тэтгэмжийн хэмжээг нь харах юм бол тэр нь хамгийн бага. А гайгүй одоо тэр халамжлах ёстой юм уу? Гэхдээ ер нь бол төрөөс одоо тэр хүний гавья өмнө байгуулсан одоо нийгэмд оруулсан хувь нэмэр гавьяг нь үнэлж өгж байгаа тэр юмнууд нь хамаг өндөр идэх байхгүй юу? А яамны хувьд бол одоо халамжийн хэмжээний хувьд эргэж авч үзэх үү тооцоо байна. Бид нар бол яг хуу төрөл бүрийн тооцоолууд хийж байгаа л да. Сая тунгаа зөвлөхийн хэлснээр одоо нэг хөдөлмөрийн баатар, улсын баатар, ардын хурд нэг үндсэн хууль батлсан хүмүүсд бол одоо өөрөөр хэлбэл яг нийгмийн халамжийн сангаас өмнө бол мөнгө өгдөг байсан. За бид нар бол эхний ээлжинд энэ бол өөр халамж биш юм аа. Энэ хүмүүсийн алдар гавьяг одоо өөрөөр хэлбэл төрөөс үнэлж байгаа хэрэг юм аа. Гээд энийг халамжийн сангаас нь хасаад өөрөөр хэлбэл салбар салбарын сайдынх нь багц руу ирэх оноос эхлээ шилжүүлж байгаа. За энэ бол өөрөөр хэлбэл одоо тийм ээ бидний шинжлэх бодлого эхэлж байгаа одоо бас нэг хэлбэр. Энэ бол өөрөөр ерөөс нь дөрөв халамж биш. А одоо өөрөөр хэлбэл одонтой ээжүүдийн мөнгө. Энэ бас халамж биш. Одоо яагаад гэхээр өөрөөр хэлбэл одонтой ээж юу гэвэл хүн амын амжиргааны төвшний янз янзын төлөвлөлүүд байдаг. А тэгэд өөрөөр хэлбэл тэр хүнийг одоо олон хүүхэд төрүүлж өсгөснийхөө төлөө төрөөс авж байгаа одоо өөрөөр хэлбэл тэтгэмжийг энэ халамж юм а гэд яриад иж бас болохгүй байхгүй. А тийм учраас өөрөөр хэлбэл энийг одоо тийм ээ ерөнхийлөгчийн багцтай гэдэг ч юм уу ялангуяа өөрөөр хэлбэл энэ бүх одоо өөрөөр хэлбэл төрөөс өгж байгаа дэмжлэг тусламж бүгдөрнгийн нийлүүлээд бүгд нь халамж юм а гэд одоо тийм ээ ганцхан сандар тавьж байгаа чинь өөрөө бас учир дутагдaltaй юм аа л гэдгийг бол одоо бас хэлж байгаа. За манай яамны зүгээс бол өөрөөр хэлбэл одоо бас гişүүч одоо бас хэлж байна. Бид нар ч бас олон хүмүүстэй уулзж ярьж байна. Халамжийн юмнуудыг жоохон багцлж тодорхой болгоод яг зорилттой хэсэг дээрээ бол өөрөөр хэлбэл одоо тийм ээ олгож байгаа мөнгөнд итгэмжүүдийг аль болохоор одоо бас нэмэгдүүлэх. За нөгөө талаасаа бас түрүүн бас ярилга үлдээс нэг зүйл нь бол хөтөлбөрийн насны хүн за хөдөлмөр эрхлэх чадвартай хүмүүсийг аль болохоор одоо өөрөөр хэлбэл энэ халамжийн хөтөлбөрүүд юм уу энэ халамжийн арга хэмжээнүүдээс хасах энэ бодлогыг бол одоо бид нэр бас баримтланаа гэдгийг бол одоо бас тодорхойлох хэрэгтэй гэж бодчих. Тухайлбал 2021 оны төсвийн төсөл тусгагчснаар бол ямар тодорхой халамжуудыг ямар хэмжээгээр нэмэхээр баримтжээ? Аа бид нар бол 21 оны төсөвлөөр бол одоо өөрөөр хэлбэл энэ 20 онтой харьцуулахад бол ямар нэгэн шинээр нэмэгдсэн зүйлүүд бол байхгүй. Аа харин халамжийн сангаас сая хэлсэн алдар цолтой хүмүүст одоо тийм олгоч улсаас олгож байгаа энэ тэтгэмжүүдийг бол халамжийн сангаас нь хассан. А харин одоо ирэх онд бол ковидын нөхцөл байдлаар холбогдуулаад бол одоо өөрөөр хэлбэл хүүхдийн мөнгийг бол нэмэгдүүлсэн, халамжийн тэтгэврийг нэмэгдүүлсэн. За бид нар бол ковидын нөхцөл байдлыг бол ирэх оны одоо тийм ээ хагас хүртэл одоо өөрөөр хэлбэл үргэлжлэх магадaltaй гэдэг олон улсын байгууллагууд судлаачид биднэрт бол одоо зөвлөмж өгсөний дагуу тэр хүртэл төсвийг бол одоо өөрөөр хэлбэл энэ жилийнхээр нь явуулж байгаа. За хагасчлээс хойш бол одоо бас тийм ээ бууруулах энэ зорилгоор бол одоо бас төсвийн төслийг бол хийсэн байгаа нэгдүгээр. А хоёрт бас нэг зүйлийг хэлэхэд энэ 7 хоногт бол Азийн хөгжлийн банк бол одоо ковидын үеийн Монгол улсын засгийн газрын газраас авч хэрэгжүүлсэн арга хэмжээний одоо өөрөөр хэлбэл нийгэмд үзүүлж байгаа нөлөөллийн судалгааг бол танилцуулсан. За энэ судалгаан дээр бол өөрөөр хэлбэл сая хэлсэн ядуурлын түвшин бол 28.4%. Хэрвээ Монгол улс одоо өөрөөр хэлбэл энэ нийгмийн даатгалын хөнгөлөлт чөлөөлтүүд энэ хүүхдийн мөн энэ халамжийн тэтгэврийн эднэрийг нэмээгүй байсан бол одоо өөрөөр хэлбэл энэ ядуурлын түвшин бол одоо 36.7% хүртэлх одоо тийм гүнзгийрэх нөхцөл байдалтай байсан. Харин засгийн газар бол шуурхаа
одоо ил тодорхой арга хэмжээнүүд авч хэрэгжүүлсний үр дүнд бол энэ ядуурлын гүнзгийрэлтийг бол одоо тийм ээ 17% бол одоо бас барьж чадсан гэсэн судалгааг бол одоо Аз хөгжлийн банк бол энэ 7 оног танилцуулсан гэдгийг бол утс нэмж хэлье гэж бодчих. За даваа сөрөн шүү. Гэхдээ ер нь яг одоо ингээд бидний ярианаас гэсэн нэг гарч ирж байгаа тодорхой шийдэл юу гэвэл халамж тэтгэвч нь очих ёстой эзэндээ зорилт бүлэгдээл очих ёстой гэдэг байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр энийг л бид нар анхаарах ёстой. Ер нь ингээд хүүхдийн мөнгө яагаад гараад ирсэн 2004 оны сонгуул гэл ингээд харуул энэ төрүний одоо энэ судлаачид хэлээд байгаа шиг ингээд одоо тэр нэг байна ямар хишиг миш гой гой нэр өгсөн юмнууд чинь үндсэндээ сонгуультай холбоотой байгаа. Тэгэхээр эдийн засга тэгээд энэ уулуурхагаас энэ баялгаас орж ирж байгаа мөнгөө бид нар тэгээд зөвхөн сонгуулийн зорилгоор шатагаад иж болохгүй. Энэ ард түмний чиглүүлэх үүрэгч энэ төрд байгаа. Төр байгаа оршин тогтнож байгаа нэг одоо чухал зорилго чинь тэр шүү дээ. Ард түмнээ зөв авч явах тухай л асуудал шүү дээ. Тийм учраас бол өрх гэрийг жишээлбэл одоо яаж дэмжих юм? Энэ чинь нэг хэсэг нь бэлэн мөнгө өгчэй гэдэг нь манметийн хэсэг нь болохоор үгүй ажилтай орлоготой болох чий гэдэг нэг юм хоёр л юм байгаад шүү дээ. Би тэр бэлэн мөнгө өгөхөд ягд буруу шахаад байна гэвэл бэлэн мөнгө өгсөн хэмжээгээр зах зээлд мөнгөний нийлүүлэлт нэмэгдчихэйд. Тэр нь юмны үнийг өсгөж ийдэг. Юмний үнэ өсөд ирэхээр тэр орлогогүй эргэж улам яд болдог байхгүй юу да. Улам яд болд. Тийм учраас энэ 30 жилийн хугацаанд ядуурлч нь буурааг болохгүй л буурааг. Одоо харжлагаар одоо сая 4.8 их найдад алдагдaltaй төсөв батлсан. Баахан зээлгээ болно, баахан халамжийн мөнгө тавина. За эх оны үдийд мөнгөний ханшаа нэг хараад үзээрэй. Ханшин ямар болсон байх нь, юмний үн ямар болсон байх нь. Тэр энэ бүгдийг нилээ нарийн тооцоос судалдаг байж бид нар энд халамжийн бодлогыг явуулах ёстой болохоос биш. Зүгээр л улс төрийн зорилгоор тэ одоо ерөнхийлөгчийн сонгуульд хүртэл 100 мянгаар өг гэл ингээд ивэл эн чинь болохгүй шүү дээ. Эн чинь бидний төр засгийг авч явах гэж энэ сууж байгаа усуд шүү дээ. Тийм учраас ийм юмыг одоо нэр хүнд маань өнчихгүй гэдээ ингээд айгаад ингээд дуурч чадахгүй ард түмнөө зөв чиглүүлж чадахгүй суугаад байвал эн чинь буруу. Тийм учраас бодиттой байгаа юмыг бол одоо тэгэл аль аль талдаа хилээл ойлгуулаад зөв шийдлийг бий болгоод явах шүү дээ. Гэхдээ ер нь яагаад хүнийг ажилтаа орлоготой байлгах нь буруу байгаа юм. Иргэд бол ингэж бодож байгаа шүү дээ. За бид халамж ахаас аргагүй. Яг гэвэл төр бидэнд ажлын байр олж өгч чадахгүй юм чи. Төр биднийг орлоготой байлгаж чадахгүй юм чи. Нэг талаасаа бодож байгаа. Нөгөө талаасаа эргэлүү гэж бодож байгаа юм би. Тэр одоо тэр нэг офшорынхаа мөнгийг тэр хулгай лууврынхаа мөнгийг олж авахгүй юу гэж ингэж бодож байгаа шүү. Энэ бүгд чин иргэдийг халамжийн сэтгэлгээг бий болгож өгöd байгаа байхгүй юу? Энэ төр засгийн буруу үйл ажиллагаа а энэ төрийн өндөр албан тушаалд ёс суртахуунгүй энэ байдлууд чин энэ халамжийг бас нэг иргэн хүн ах хөстөө гэдэг тэр юм өөрт нь бий болгож өгдөг шүү. Тэгэхээр энэ бүгдийг засч нийгмийн энэ одоо буруу төлөвшөлт бий болж байгааг бид нар засахгүй болов. Бэлэнчих сэтгэлгээ бол хүнийг амьдрах чадваргүй болгоно. Амьдрах чадваргүй хүн гэдэг чинь ус орноо битгийл гэр орноо ч авч үжихгүй юм чи яах юм бэ? Тэг нэг л өдөр бид нар чинь тэгэл одоо манаач нь гадны нөхөр, жолооч нь гадны нөхөр, хар ажлыг бүгд тэр гадны нөхөр. Чи одоо 500 мянган төгрөгөөр ажиллаж олдохгүй нэг компани захирал өглөөд иж шүү. Гэхдээ тихгүй яах юм чи? Бүгдээрээ гүрвт орчиход өччихсөн. Тэгээ дээр нь хүнсний толон авчихсан. Тэгээ дээрэс нь одоо ингээд хүүхдүүдийнхээ мөнгө ингээд авчихсан. Ингээд үзэхээр одоо ер нь бараг 500 мянгаар ажилладаг хүн гэж бол байхгүй болсон байна. Одоо ингээд 800 сая. Тэгээ тэрнээс тийшээ. Тэр энэ хэмжээгээр нийгэмд одоо үн ханшны хөрөгдөл явж байгаа. Харин энд дахин хийлээ. Энд хэлмэж байгаа хүн бол орлоггүй гэж. Орлоггүй гэдэг. Бусд нь бол яг хөө цалингаа нэмэл явчин тэтгэврийн нэмэл явчих нь орлоготой хүн бол ингээд амьдраад байна. А орлоггүй иргэн бол улам яд болгоно. Тийм учраас энэ бэлэн мөнгө өгж байгаа тэр халамжийн бодлого гэдэг чинь зүгээр нэг талдаа ингээд хавтгааруулах юм бол мөнгөний нийлүүлтийг нэмэгдүүлэх юм бол нийгэм улам яд улам одоо дорой болгоод иргэдийнхээ амьдралыг. Халамжийн бусад ямар төрөл хэлбэр илүү байх нь онош тоо. Халамжийн бусад ямар хэлбэр төрлийг илүү бас ашиглах вэ? Би бол халамжийн гэдэг шүү дээ. Халамжийн 73 одоо төрлийн халамж үзүүлж байгаа юм билий. Гэхдээ тэрэн дотроосоо би хавтгааруулж хэрэггүй л гэдэг байхгүй да. Бүгдээрээ гөрөвт орчих гэдэг нь болил гэж байна шүү дээ. Бүгдээрээ тэр баян дарга нараа хүүхдийн мөнгө аваад байгаагаа болил гэж байна шүү дээ. Тэр мөнгөөр тэр ядуу хэсгийг ажилтаа орлоготой болгоё. Битгий бүгдийг нь хамруулад ээл гэдэг зүйл ярьж байгаа болохоос бүгдийг зөксөө гэж хэлээгүй шүү дээ. Зорилттой очих ёстой эзэндээ тэр мөнгөний л одоо хүргье. Шудраг хуваарлт хийе. Улс төрийн зорилгоор халамжийн бодлого явуулахаа болио гэдгэл юм яриад байгаа байхгүй. За
Би яг саналтай байна. Монгол улсад одоо нийгмийн халамж гэлтгөө ер нь нийгмийн хамгааллын салбарын бодлого улс төрийн нөлөөл маш их байгаа штеп. Одоо бүх хүн мэдж байгаа да тэгээд улс төрийн намуудын амлалт бол маш их нөлөөлдөг. Тэгээд өнөөдөр халамжийн тогтолцоо ийм байдлаа ингээд одоо хавтгаарсан гэдэг юм уу давхардал ихтэй завтгаарсан гэдгийг ямар өнцгөөс ярихаас нь болно тий. Ер нь бол одоо бас сайн биш. Сайжруулах шаардлагатай болцсон байгаа. Өнөөдрийн энэ нөхцөлд бол улс төр хамгийн их нөлөөлсөн л гэж би үздэг. Тэгэхээр бас энэ улс төрийн намууд халамжийн бодлого руу одоо дуртай улсын хурлын гишүүн гээд хууль бариад батлуулаад явдаг явх уралдлага хийдэг ийм жоохон буруу гаж үзэгдлээсээ жоохон салмаар байгаа байхгүй юу? Салбарын бодлогыг барьдаг яамд байна, салбарын хүмүүс нь байна. Тэгээд тооцоо судалгаатай ингээд тогтолцооных нь хувьд ингээд цогцоор нь аваад үзэл баримтлалтай ингээд явах гэхээр улс төрөөс дамжиж орж ирсэн юмнууд бол маш их нөлөөлдөг. А улс төрийн нөлөөллийг ямар механизмаар яаж хаах боломж байна гэсэн үү? Одоо хамгийн нэгдүгээр нь бол улс төрчдийн өөрийнх нь одоо улс төрийн хүсэл эрмэлзэл гэдэг юм уу зориг гэж ярддаг штэ. Тим хэрэгтэй. Одоо сая бас хэлж гэн ингээд манай улс төрчд бол одоо сонгогчдоос их яддаг штэ. Эмээдэг гэх мэт ашиг сонгогчдын одоо таалалд нийцүүлэхин тул сонгогчдоос илүү санал авахын тулд янз бүрийн амлдаг. А тэгээд тэр яригдчих байгаа бодлого дээр өөрөө эсрэг байр суурьтай байсан ч гэсэн тэрийн болгон хэлэхгүй. Ягаад гэвэл тэр тойргийнхын хүмүүс өөрлөө янз бүрийн шүүмжлэл ярин, сошиалар баах юм ярин, за тэгэд намаас нь дарамт ирдэг байлгүйтэй тий. Тэгэхэр чин ингээ ерөнхийдөө улс төрийн намуудын одоо сонгуулийн кампанит ажлын хүрээнд л орж ирсэн юмнууд бол ерөнхийдөө ингээл цаашаа баг автоматар яваад байгаа байхгүй юу? Дундаас нь ингээл эн чинь болохгүй шүү дээ. Эн чинь мөр дагуултаа гэд ярддаг улс төрч бол маш цөөхөн бэ. А ер нь бусад улс орны матч одоо халамжийн тогтолцоо нь өндөр түвшинд төгссөн төлөвсөн улс орнуудын хувьд бол улс төрийн ямар нэг нөлөөлөлөө сангид байх ямар бодлого илүү үйлчилж байна? За ер нь за улс төрөөс яг шууд 100% ангид байна гэхэд бол хэцүү байна. Тэгтээ тэр нөлөөллийг нь багасгахын тулд хууль эрх зүйн хувьд янз бүрийн механизмуудыг л оруулах хэрэгтэй л дээ. Жишээлбэл тэтгэврийн тогтолцоон дээр тэтгэврийг одоо энд ярьж болох халамж ярьж байгаа тийм. Ер нь бол хууль эрх зүй одоо ингээд улс төр их орсон учраас манай тэтгэврийн тогтолцоо нийгмийн даатгалын тогтолцоон дээр ч бас халамжийн элемент мэг юмнууд орж ирэх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр бол ерөөсөө нийгмийн хамгааллын тогтолцоо гэдэг бол улс төрөөс л ангид байхгүй бол одоо нийгэмд гүйцэтгэх ёстой үүргээс бол гажин гажих зам руу орохгүй таахгүй. За, тэмнэс судлаач. Ер нь бол үзэл баримтлалын хүрээгээ маш сайн тодорхойлж авах хэрэгтэй байна. Одоо гэр бүлийн бодлого гэж байгаа бол гэр бүлийн бодлоготой хамаарах юмудаа тодорхойлох хэрэгтэй. А тэгээд тэр нь одоо зөвхөн хүүхдийн мөнгөн шилжүүлэг маягаар хэрэгжин үү эсвэл өнөөдөр гэр бүл чиглэлсэн асар олон чухал хэрэгцээтэй үйлчлэг бол байгаа. А яг тэрнтэй адилхан халамж гэж юу вэ гэдгээ ер нь бол одоо дэлхийн нийтийн барьж байгаа тэр зорилт төлөх чиглүүлэх гэдэг концепцийг тодорхойлоод харин эндээ бол тодорхой одоо нөгөө тэр халамжаас хамааралтай байлгах ер нь судлаачдын дунд ирээд халамжаас хамааралтай байж гэн халамж өөрөө хөдөлмөр эхлэх сэдвийг бууруулж гэн гэж ярьдаг л да. Тэгэхээр өнөөдөр Монголд бол яг нь барьцтай одоо шууд хэлчих судалгааны үр дүн байхгүй ч гэсэн тодорхой нийгмийн сегментэд ийм нөлөө байж байгааг үүсэхгүй. А гэвч нөгөө талдаа юу гэвэл хэрвээ халамжийг одоо зорилтгүй чиглүүлж байгаа бол бид нарын тодорхой одоо шалгууруудыг тавих, а түрүү ярьж байгаа нөхцөлчдийн одоо хөдөлмөр эрхтгийг дэмжих, хөдөлмөрийн одоо сэдэл өг, хөдөлмөрийг урамшуулах чиглэлээр шалгуур тавих. За гэр бүлдээ одоо хариуцлагатай хандах, үр хүүхдэд хариуцлагатай хандах, эрүүл мэндэд хариуцлагатай хандах хэрэгслэр одоо шалгуур болзор үзүүлэлтүүд орж болно. А нөгөө талаас бол манад 2018 оны бидний одоо тооцоолоор бол яг ер нь нийт халамжийн зардлын 34% нь бол хамгийн одоо орлого багтаа 20% байгаа. За 40% нь бол 55% байна лээ. Тэгэхээр эн чинь юу вэ гэвэл нийт халамжийн зардлын тал нь бол одоо хамгийн орлого багтаа 40-т нь үлдсэн 60 нь бол дээшээ байна гэсэн санааг хэлж байна. Эн чинь юу вэ? Зорилт төлөв рүү чиглүүлэх одоо үнэхээр шаардлага байна гэдгийг бол харуулж байгаа үзүүлэлт гэж. А нөгөө талаас зөвхөн одоо халамжийн одоо мөнгөнд тэтгэмжлээс л одоо ядуу орлого багтаа хэсэг нь хамааралтай болоод тэрнээсээ болоод ажил төрөл хийхгүй байгаа гэдэг дүгнэлтээр жоох эргэлзээтэй ханддаг. Тухайлбал сая бол магадгүй энэ ковидын нөлөөгөөр халамжийн одоо мөнгөний шилжүүлгийг нэмэгдүүлээ засгийн газраас тийм үү эрсдлийг одоо бууруулж ядуурлд орох эрсдлийг бууруулж. Тэгэхээр энэ
нөлөөсөн гэж сая ярьж байна. Тэгэхээр эн чинь бол 2014 оны судалгааны үр дүнгээс ч гэсэн тухайн үед бол дүгнэлт байсан. Мөнгөний шилжүүлгийг одоо нийгмийн хамгааллын энэ халамжийн мөнгөний шилжүүлгийг хэрвээ хэрэгжүүлээгүй бол одоо ядуурл бол 40% хувьтай болчих байжээ. Тухайлбал 2016 онд. За мөн одоо хүүхдийн мөнгийг хэрэгжүүлээгүй бол 33-4 хувьтай болчих байж гэдэг юм уу. Тэр нь бол тухайн үед 29% гэж зарлж ирсэн үнсний хэсгээс одоо. Тэгэхээр энэ бол тохоо одоо юу гэдэг ядуурлыг бууруулдгүй маань гэхэд ямар ч байсан нэмэгдүүлээд гаруулахгүйгээр нөлөө бол үзүүлж ирсэн харагддаг. За гэвч нөгөө талд нэг асуудал байна. Тэгээ яагаад ядуурл бас буурахгүй байна? Бид цаашдаа одоо мөнгийг нэмэгдүүлнэ гэдэг нь ядуурлыг одоо бууруулна гэсэн 100% баталгаа мөн үгүй. За мэдээж бол тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэх зорилт бүлгийн одоо мөнгөний нэмэгдүүлэлт сайжруулах шаардлага байгаа. 2018 оны тооцоогоор нэг ядуу өрхөд бол 100 сард 150 орчим мянган төгрөг ногдож байгаа. А дээр нь нэг одоо иргэнд бол нэг ойролцоогоор 34 5 мянган төгрөг ногдож байгаа. Тэгэхээр тухайн үеийн үндэсний статистикийн газраас гаргасан одоо ядуу иргэдийн хэрэглээний одоо төгшин бол 70 гаруй мянган төгрөгтэй байсан. Тэгэхээр өөрөөр хэлбэл хэрэглээний 50% ч хүрэхгүй байсан гэсэн нэг хүний хувьд харагдаж штэ. Тэгэхээр энэ бол зорилт төлөкт нэмэгдүүлэх шаардлагатай, зорилт төлөгөө өлүг оновчтой тодорхойлох шаардлагатай, арга зүйгээ нэрвэх шаардлага байна. А гэвч нэг асуудал бол байдаг. Манай судлаачдын бол нийтлэг нэг дүгнэлт бол бид бол ядуурлыг одоо халамжийн бодлого талаасаа бол баггүй ярьжээ. А ядуурлыг бол яг хүн талаас нь судлааг байна. Өөрөөр хэлбэл бодлого талаасаа судлаад бид тэд хинбэ одоо яаж бид нар тэр хүмүүсийг нийгмийн амьдрал татан оролцуулах уу, чадваржуулах уу, хөгжүүлэх үү гэдэг асуудлууд бол бас орхигдож явсан бодлогын гадна. Тийм учраас бол зорилт төлөг чиглүүлээд мөнгөн одоо мөнгийг илүү одоо үржигтэй зарцуулахаас гадна ядуу үрхийг хөгжүүлэх, чадваржуулах. За тэр одоо халамжаа хөдөлмөр шилжүүлэгч гэдэг юм уу. Энэ олон төрлийн дэлхийн нийтэд одоо барьж байгаа энэ концепт зарчлуудыг бол бид одоо нийгмийн халамжийн салбарт бол маш одоо судлаад өөрийн онцлогтой нийцсэн байдлаар зорилттой оруулах шаардлага байна. А ер нь одоо халамжийн зардал санхүүжилтийн их үсвэрийн хувьд зөвхөн одоо улсын төсөв түшиглэх ёстой юм уу? Алисвэл одоо бусад их үсвэрүүд ашиглах боломж байна уу? Яг нь ер нь бол халамжийн өөрийнх нь бодлогын онцлог бол одоо шимтгэл суурлаагүй. А буюу өөрөөр хэлбэл татвараас санхүүждэг ийм л бодлого. Ямар ч улс одоо өөрийн гэсэн одоо татвараас санхүүждэг халамжийн самтай тэрүүгээрээ тодорхой бусад дэмжих шаардлагатай бүлгүүдэд аваад явдаг. Энэ бол угаасаа орчин үеийн одоо нийгэмд бол тогтсон ийм л систем, институц. А тэгэхээр энийгээ зөвхөн болсонгуулах тухай асуулыг л ярьж байгаа асуулт тийм. За, чин зэрэг шүү. Ер нь бол халамжийн бодлого ч өөрөө ядуурлыг бууруулах бодлого биш шүү дээ. Ядуурлын бууруулах бодлого бол халамжийн бодлого ядуурлыг бууруулах бодлого бол биш гэдэг бол сайн ойлгох хэрэгтэй. Энэ бол орлого багтаа байгаа хэсгийг улам одоо орлогыг доошноо дуунахчихгүй тэр нэг ядуур оруулахгүй тэр төвшөнд нь одоо барьж байгаа, байлгаж байгаа, хамгаалж байгаа л одоо ийм одоо бодлого. Харин ядуурлыг бууруулах бодлого бол одоо тэр нөгөө макро эдийн бодлоготойгоо, хөдөлмөрийн бодлоготойгоо, тэгээд одоо нөгөө баялагын одоо тэгш одоо хуваарьт мууйрт бол холбогдож байна. Тийм учраас бол бас энэ ойлголтын зөрүүнүүдийг бас нэлээд сайн тодорхой болох хэрэгтэй байна. За, ер нь цааштай бид тэр хүүхдийн мөнгөтэй холбоотой тэр асууд манай давасрын гүшүүд яриад. Би бол сайдэр ажиж явахдаа энэ ковидын цар тахлын нэгдэлтийн үед аж ахуйн байгууллагуудын ажлын байрыг хадгалах, иргэдийн орлогыг хамгаалах, за хүүхдээр дамжуулсан гэр бүлийн одоо бас орлогыг дэмжихийн зүйтэй засгийн газарч хүүхдийн мөнгөн нэмэгдсэн шүү дээ. Тийм учраас бол одоо ковидын цар тахлын дэгдэлт бол бас манай дэлхийн нийтийн хэмжээнд бол манай улсын хэмжээнд ч гэсэн бас харахан хөмөгдөөг байна. Тийм учраас бол энэ одоо төвшөнд бол хүүхдийн нөхцөл байдал арилгаагүй учраас хүүхдийн мөнгөн тэтгэмжийг 100 мянган одоо мянган төгрөг нэмэгдүүлсэн энэ одоо хөргсөн энэ одоо бодлого бид нар ирэх онд ч гэсэн бас эхний хагас жил хүртэл гэнэ хэдэн сар хүртэл гэнэ бас өргөжлүүлэх зүйтэй гэж бол бодож байгаа. Энэ бол ер нь Монгол төрийн бодлого доктортой байх хэвээр. Ер нь бол улс төрчид бид нар өөрсдөө янз янзын юм яриад янз янзын санал өгөх. Анх бол энэ чинь бас нэг 16 насны нийт хүүхдийн 60% нь үгнэгээд зорилт төлөвөнийг чиглүүлсэн. Дараагийн нь юусе хүүхд толгонд игээ нэг хэсэг чиглүүлсэн. Сүүлд нь юусе хүсэлт гаргасан өрхийн хүүхдэд өгнэгээд ингээд улс төрчдийн өөрсдийнх нь одоо явуулж байгаа бодлогоос болоод энэ хүүхдийн мөнгө чинь бас хүрээнд бол нэмэгдээд байгаа. Тэмцээс ер нь цаашдаа нэгэн тийгээд цар тахлын нэгдэлт үед энэ иргэдийн орлогыг хамгаалах арга хэмжээ авч байгаа шиг бол тэр онцгой нөхцөл байдал бол арилгаагүй байгаа учраас бол хүүхдийн мөнгийг 100 сая төгрөгөөр нь бол ирэх онд бас өргөжлүүлэх зүйтэй гэсэн юм байна сүрт байгаа. А хоёр дагаад иргэдийн ажлын байраар одоо хангах заашгүй шаардлагатай гэдэг нь санал нэг байна. Гэхдээ хүүхдийн мөнгийг хасаж юм уу эсвэл халамжийн одоо зардыг хасаж хөдөлмөртийг одоо дэмжих бодлого одоо явуулна гэж
гэдэгтээ би бол бас одоо санал бол нийлэхгүй байна. Ягт нийлэхгүй нь миний хэлээд одоогийн энэ иргэдэд өгж байгаа энэ халамжийн тэтгэвэр тэтгэмжүүд хөнгөлтүүч чинь амжиргааны төвшингөөс доогор төвшөнд байгаад байгаа байхгүй юу? Ийм доогор төвшөнд тэтгэвэр тэтгэмж өгчөө тэрийг одоо бас хэм хасчих юм уу, үйлдвэр байгуулна, ажлын байр бий болгоно гэдэг асуудал бол ярьж болохгүй. Өөр одоо их үсэрээс одоо өөр одоо орлого бол тэр ажлын байрыг одоо дэмжих энэ одоо бодлого болоо явуулах ёстой гэсэн юм бол байсавт бол байна. За өнөр үеийн дараа ер нь одоо халамжийн зардал санхүүжилт зөвхөн төсөв төшөлдж байна. За халамжийн тухай хуулиар бол их үсрийн тухай хэд хэдэн залтууд бий. Улсын төсөв, олон улсын байгууллагын зээл тусламж, за бусдгүй тусламж гэдэг ч юм уу их үсрүүдийг бол тодорхой зааж өгсөн байгаа хуулийн дээр. За бид нар бол өнөөдөр бол одоо тийм ээ халамжийн их үсэр бол одоо ихэнх нь бол одоо улсын төсвөөсөө бол гараад явж байгаа. Ийм л нөхцөл байдалтай байна. А бусад их үсэр ашиглах боломж байна. За олон улсын байгууллагуудын одоо тийм ээ бусдгүй тусламж, за мөн өөрөөр хэлбэл хөнгөлтэй зөйлүүд энд бол одоо бас зарцуулагдаад явж байгаа зүйлүүд бол бас байгаа. За цаашдаа бол ер нь бас нэг зүйлийг бас ярих хэрэгтэй. Бид нар ч бас энэ халамжийн багц хуулийн хүрээнд бас нэг ярьж байгаа нэг асуудал байна. Энэ юу вэ гэхээр нэг талаасаа өөрөөр хэлбэл төрөөс өгж байгаа ийм халамжийн мөнгөн шилжүүлгүүд, а нөгөө талаасаа хувь хүмүүс, компаниуд, нийгмийн хариуцлагын хүрээнд одоо өөрөөр хэлбэл одоо тийм ээ тодорхой хэмжээний буйны арга хэмжээнүүдийг бол нийгэмд бол маш их хийдэг. За сүүлийн үед бол энэ арга хэмжээнүүд бол одоо бас нэмэгдэж байгаа. А Солонгос гэхэд бол одоо бусад улс орнууд зарим нь яадаг вэ гэхээр энэ одоо тодорхой нэгдсэн сан байгуулад а нийгмийн одоо хүлийн зөвшөөрөгдсөн тодорхой хүмүүс тэрийг одоо өөрөөр хэлбэл удирдаад, за тэрийг өөрөөр хэлбэл тухайн жилд одоо ямар арга хэмжээнүүдэд юун зарцуулах гэдгийг ил тод нээлттэй тавиад одоо ингэ явдаг ийм тогтолцоонууд бас байгаа. Бид нэр манай яамны хувьд бол одоо энэ тогтолцоонуудыг бас судалж үзээд энэ ер нь одоо бас Монголд орж ирүүл энэ арга хэлбэр ямар вэ гэдэг ч юм уу. Яагаад энэ асуудлууд ярьж байна вэ гэхээр сүүлийн үед өөрөөр хэлбэл одоо тийм ээ хүүхдийг одоо өөрөөр хэлбэл мөнгө өглөө гэж реклам сурчлагын их ашиглах гэдэг ч юм уу. А эсвэл өөрөөр хэлбэл одоо тийм ээ хэрэгцээгүй зүйлүүд их хэмжээгээр одоо бас өгдөг гэдэг ч юм уу. Ийм зүйлүүд бол их байгаад байна л да. Тэгэхээр энийг бол өөрөөр хэлбэл одоо тийм ээ Азийн зарим орнуудад нэгдсэн нэг ийм маягаар зохион байгуулад энийг төр өөрөө менежментийн хийхгүй а хуу хүмүүс нийгэмд хүлэн зөвшөөрөгдсөн одоо тийм ээ лидерүүд ингээд удирдаад а нийгмийн өмнө тулгамдсан тодорхой асуудлуудыг шийдээд явдаг одоо ийм жишгүүд бас байна л да. За давас руу гүшүү. Энэ зөвөр хараа энэ хүүхдийн мөнгөч вэ энэ халамжич вэ гэдэг шүү дээ. Очих ёстой эзэнт нь л үгүй гэдэг аахгүй да. Тэр очих ёсгүй хүнд үгэд байгаа мөнгөний хэмж үйлдвэрлүү хийя л гэдэг шүү. Тэрээс би аль нэгийг зогсоё гэдэг юм биш. Гэхдээ жишээлбэл боломжтой айлын хүүхдүүд яах гэдэг юм бэ? Тэр мөнгөний үйлдвэрлүү хийл гэдэг шүү. А ерөнхийдөө бол нэг 10% нь бол огт автгүй. Тэрээс ингээ банкнд байждаг. Бид нар тухай 13 онд бас энэ чинь судлаад тэгээ 60% болгосон байхгүй. Тэр банк хэрэгэлдүүлээд байждаг. А цаана бас нэг 10% бол ингээл нэг жоохон бас тэгэл одоо ахтаалахгүй таахгүй тиймэрх байгаад байгаа гэхгүй. Тийм учраас 20% хэмнэгдлээ бүр яг бүрэн боломж бол байгаа юм хүүхдийн мөнгөнд дотроос. Тэгвэл чи 160 тэрбум шүү дээ. 160 тэрбум чи өчнөө юм хийж болно шүү дээ. Ажлын байр өчнөө бий болгож болно. Тэгээ ер нь бол эдийн засгийн талаас нэг юм ерөөс ойлгочихгүй. Одоо ингээм мөнгө эн чин ямар нэг бодит баялаг үйлдвэрж юу болоо мөнгө бий болчих жоох байхгүй юу. За ингээ зах зээл гарна хэрэглээ өсчих. Хэрэглээс өсөж. Тэрнээ таарс мөнгө хэвлдэг байхгүй. Тэр заасан заавал мөнгөний нийлэлд явагддаг байхгүй. Тэр ч худалдаж ав худалдаа явагдана шүү дээ. Тэр мөнгө чинь өөрөө юмны үнийг өсгөчдөг байхгүй буцаад. Тэгээ юмны өсгөхөр яхи. Орлогогүй иргэн чинь нөө та нарын халамжлаад гээд байгаа усууд чинь улам ятаа болж байгаа байхгүй да. Энийг л өнөөдөр бид ухаарх хэрэгтэй болчиход шүү дээ. Энийг л ухаарх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Хитрхийн их мөнгө тараавал тийм аюултай гэж. А зүгээр яг тэр ёстой халамж очих ёстой хэсгтээ энэ чи өгөөд мөнгөний нийлүүлэлтэнд сөрөг нөлөө үзүүлэхгүйгээр үнийн хөрөлд болохгүйгээр ингэж явах хэрэгтэй байхгүй юу? Хавтгаад хэрэглээ өснө гэдэг бол мөнгөний нийлүүлэлт юм, мөнгөний нийлүүлэлт юмны үнэс нь юмны үнэсээр улам ядаа бол. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувг парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр нийгмийн халамжийн бодлогод өөрчлөлт оруулах шаардлага, боломж гарц шийдэлтэй холбогдох асуудлаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэлээ. За хэлэлцүүлэгт улсын хурлын гишүүн Даваасүрэн, Дэлхийн банкны нийгмийн хамгааллын асуудал хариуцсан ахлах мэргэжилтэн Тунгалаг, Монгол улсын их сургуулийн багш судлаач Төмөннаст, улсын хурлын гишүүн Чин Зэрэг, за хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга Өнөр Баярнаар оролцлоо. Хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600-ийн студиас үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэлээ.